Хөгжмийн зохиолч Балгачавын Миний дууны тоглолтын 20 жилийн ойн баяр My Songs 2018 тоглолт. Тоглолтод Чингис хаан одонт Монгол Улсын гавьяат жүжигчин Ариунбаатар, төрийн сонирхол дуучин Болд, Монгол Улсын гавьяат жүжигчин Жаргалсайхан, Монгол Улсын гавьяат жүжигчин Ариунаа, Монгол Улсын гавьяат жүжигчин Сарантуяа, Монгол Улсын гавьяат жүжигчин Даршдондог, Монгол Улсын гавьяат жүжигчин Лавгсүрэн, Монгол Улсын гавьяат жүжигчин Уянга, Хурд, Sweet Emotion хамтлаг, Pop Diva Наран, Хар сарнай хамтлагийн дуучин Амармандах, соёлын тэргүүний ажилтан дуучин Дэлгэрмөрөн, Оюунбилэг, Баярцэцэг Амархүү, ТV хамтлагийн дуучин Ука, Гурван охин хамтлагийн дуучин Анхмаа, Мотив хамтлагийн дуучин Ганбаатар, соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бархүү, дуучин Хишигдалай, Амина, Мөнгөнцэцэг, дуучин жүжигчин Очгэрэл, Занилан, S4 хамтлаг, хөтлөгч Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн Гүрвазар, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Одгэрэл, Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн хөгжмийн найруулагч продюсер Халиун, төгөлдөр хуурч хөгжмийн найруулагч продюсер Чинбат, хийлч Дэлгэрцэцэг, Монгол Улсын үндэсний урлагийн их театрын төрийн их найрлэгжим, Монгол Улсын филармонийн найрлэгжим, хөгжим бүжгийн коллежийн найрлэгжим тус тус оролцсноо. My Songs 2018 тоглолт 2018 оны 10 дугаар сарын 26 27-нд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд үзэгч таныг хүндэтгэн урьж байна. Миний дүү хичнээн цаг хугацаа орон зай туулан танд хүрч баясгал, гониг, ухаарлын аль нэг авчрахыг би таашгүй.